Эрхэм үзэгч та бүгдийнхээ амрыг айлтгая. Монгол Улсын Батлан хамгаалалт салбарын эргэн тойронд өрнөсөн үйл явдлыг багслах үзүүлдэг эх орны төлөө нэвтрүүлгийн энэ 7 хоногийн дугаар эхэлж байна. Нэвтрүүлгийнхээ эхэнд бид салбарт өрнөсөн зарим үйл явдлуудыг үзүүлье. Монгол Улсын засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд Сайханбаяр, захим хөгжил, харилцаа холбооны сайд Учрал тэргүүтээ холбогдох албаныхан Батлан хамгаалах яам болон зэвсэг түвшний жанжийн штаб, зэвсэг түвшний кибер аюулгүй байдлын цэргийн командлалд ажиллалаа. Энэ үеэр Монгол Улсын их хурлаар 2021 онд батлагдаж, 2022 оны 5 дугаар сараас хэрэгжиж эхэлсэн кибер аюулгүй байдлын тухай хууль 2022-оос 2023 оны загт Монгол Улсын засгийн газрын тогтоолоор батлагдсан кибер аюулгүй байдлын үндэсний стратеги зэрэг бодлогын баримт бичгүүдийн хэрэгжилтийг хангах хүрээнд хийж гүйцэтгэх шаардлагатай ажил арга хэмжээний талаар хэлэлцэж, цаашид яам, агентлаг, командлын түвшинд хамтран ажиллах боломжуудыг судлах зорилготой ажлын уулзалтыг зохион байгууллаа. Ийм мэргэжлийн тэгээ 24 цагаар ажилладаг. Цахим яам болох, цахим засаг болох том төрийн бодлогын хүрээнд Батлан хамгаалах яам, кибер аюулгүй байдлын цэргийн командлын түвшинд цахим харилцаа холбооны яамны харилцаа ажлын хуультай холбоог шин шатанд гаргах, кибер аюулгүй байдлын цэргийн командлын ирээдүйн хөгжлийг тодорхойлох, за мөн төсөвт болон төсөл бусад бодлогын арга хэмжээнүүд дээр командлыг төлхөө оролцуулах энэ асуудал дээр нэлээд нээлттэй сайн ярилцлаа. За нөгөө талаас кибер цэрэг, кибер аюулгүй байдлын чиглэлээр хийж хэрэгжүүлж байгаа ажлаа нэлээд дэлгэрэнгүй танилцууллаа. За кибер чиглэлээр бэлтгэгдсэн мэргэжилтнүүдийнхаа ирээдүйн хөгжлийн тухай асуудлыг бас сургууль хөгжүүлэх, давтан бэлтгэх асуудлыг ярьлаа. Улс орны үндэсний аюулгүй байдлын томоохон бүрэлдэхүүн хэлсэг болж байгаа энэ кибер аюулгүй байдлын орчныг сайжруулахад бол Монгол төр илүү уялдаа холбоо хангаж ажиллах нь бол нэн чухал. Тийм ч учраас Батлан хамгаалахын яам, зэвсэг түвшний жанжийн штаб бол тодорхой бас дэвшлүүдийг гаргаад олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж энэ аюулгүй байдлын бодлогыг хангах чиглэлээр бол бас дэвшилттэй ажиллаж байгаа. Тэгээ гол нь бид нэр илүү ажлуудаа уялдуулж хамтарч ажиллах зорилго оршиж байна. Системүүдийн хооронд өмнө байсан Монгол Улсын кибер аюулгүй байдлын хууль эрх зүйн орчин бүрэлдэхтэй зэрэгцээд Монгол Улсын засгийн газраас кибер аюулгүй байдлын цэргийн командлал, кибер аюулгүй байдлын төрлийн цэргийг бий болгосон байдаг. Тус командлал нь Батлан хамгаалахын хууль эрх зүйн шинжилгэлийн хүрээнд 5 төрлийн цэргийн командлалын нэг болон төлөвшөж, хүний нөөцийн, техник, технологийн суурь үнцийг бүрдүүлэн төлөвшөж, үндсэн үйл ажиллагаагаа тасралтгүй биелүүлж байгаамаа. Тийм байгаас. Хэвлэлийн хүрээлэнгээс Батлан хамгаалах салбарын хэвлэл мэдээллийн ажилтнуудад PR олон нийтэд харилцах ажилтан бэлтгэх хөтөлбөрийн хүрээнд сургалт зохион байгууллаа. Энэхүү сургалтад Батлан хамгаалах, зэвсэг түвшний жанжин штаб, хуурай замын цэргийн командлын хэвлэлийн төлөөлөгч нар болон соён редакцийн нийт бий бүрэлдэхүүн хамраглалаа. Тус сургалтын хөтөлбөрийн агуулгад PR-ын талаарх ойлголт, хэвлэлийн мэдээ бичих аргачлал, сошиал орчинд үр дүнтэй ажиллах ур чадвар, ярилцлагын техникүүд, гар утсаар бичлэг эвлүүлэхийг арга техник зэрэг хичээлүүд багтсан юм а. Сургалтын хөтөлбөрт хамрагдсанаар Батлан хамгаалах салбарын хэвлэл мэдээллийн ажилтнуудын мэргэжлийн ур чадвар дээшлэх, суурь мэдлэгээ баталгаажуулах, мэдээллийг илүү түргэн шуурхаа хүргэх арга техникт суралцсан юм а. Түүнчлэн гар утас тавилаад ашиглан захим орчинд хандлтынхаа тоог нэмэгдүүлэх, төрийн байгууллагын захим хуудсыг ажилуулахад анхаарах зүйлс, үзэгчдийн мэдээлэл авах оргил цагуудын талаар дэлгэрэнгүй ойлголтыг авч чадсан юм а. Тэгээ сургалтын маань гол агуулга бол олон нийтэд харилцах ажилтан яг орчин цагт ялангуяа сошиал орчинд хэрхэн үр дүнтэй ажиллах вэ? Мэдээллийг хэрхэн оновчтой түгээн дэлгэрүүлэх вэ? За мөн захим орчинд ажиллахдаа ямар арга хэрэгслээр техник энэ одоогийн нийгэм болвол маш их технологид суурилсан болж байгаа. Тэгэхээр ямар технологи, ямар аппликейшн туршиж үзвэл илүү хурдтай, шуурхай, бас бүтээлч ийм мэдээллийг түгээх боломжтой вэ гэдэг талаар үзлээ.
Сургуулийн хөтөлбөрийн төгсгөл Батлан хамгаалахын сайд Сайханбаяр, Батлан хамгаалахын ерөнхий хэн шалгач бригадын генерал Болдбаатар нар Батлан хамгаалах зэвсэг түвшний олон нийтэд харилцах мэргэжилтнүүдтэй уулзсан юм. Улсын хүрээнд мэргэжлийн ур чадвар, хувь хүний хөгжил, зөв хандлага, манлайлал, бие авч явах соёл, шинийг санаачлагч, тогтвортой хөгжиж байх зэрэг чадваруудаар тэргүүн үгнэнд байх ёстой ажилтнууд бол хэвлэл мэдээллийнхэн гэдгийг тодотгосон юм. Мөн та бүхний ажиллах орчин нөхцөл, техник хэрэгслийн шинжилэл, нийгмийн хамгааллын тал дээр анхаарлаа хандуулж ажиллана гэдгээ сайд илэрхийллээ. Батлан хамгаалах салбарын хэвлэл мэдээллийн ажилтнуудыг чадваржуулах, мэргэжлийн ур чадварыг дээшлүүлэх, зорилтжуулан төлөвлөгөөт сургалтууд цаашдаж үргэлжилнэ. Үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн харьяа нийслэлийн ерөнхий боловсролын Тэмүүжин урлагч сургуулийн 2023-аас 2024 оны хичээлийн жилийн төлөвлөгөөт ажлын дагуу сурагчдад эх орныхоо түүхийн мэдлэг олгох, тэдний шинжлэх ухаан, одон орон судлалын талаарх танин мэдэхүйн цар хүрээг дэлгэх зорилгоор Бүгд найрамдах Монгол Ард улсын баатар, Зөвлөлт холбоот улсын баатар, сансрын нисгч бэлтгэл хушууч генерал Гүр Аргачаа гүрэн дурсамж уулзалт зохион байгууллаа. Уг арга хэмжээнд Бүгд найрамдах Монгол Ард улсын баатар Гүр Аргачаа өөрийн хүүхэд ахуйнаас болон амьдралын түүхэн замын талаар сонирхолтой ярилцлагыг сурагчдаа өрнүүлсэн юм. Түүнчлэн одоорны шинжлэх ухааны судалгаа, түүний ололт амжилт, нарны үзэгдэх гадарга физик судалгаа, тэдгээрийн ач холбогдлын талаар тайлбарласан юм а. Хүүхдүүдээ яг зөв өнгөрсөн сансрын хамтарсан нислэгийн тухай бас тодорхой ойлголт өгөх. За тэгээд ер нь ямар сурилт туршилтуудыг хийсэн, үр дүн юу болсон талаар бас нэг товчхон яриад ерөн сансар судал цаашдаа одоо хаашаа явж байна, бид үр дүнгийн яаж амсаж эдэлж хэрэглэж байна гэдэг талаар бас тодорхой ойлголт өгөхийг зорилоо. За би одоо шинжлэх ухааны байгууллагад ажиллаж байгаагийн хувьд ч гэсэн одоо бас шинжлэх ухааны мэдлэгийг түгээн дэлгэрүүлэх тэр тусмаа одоо сансрын салбарт болж байгаа ололт амжилтыг мөн ардтаа хүргэх гэж ингэж хичээж байдгийн. Тэрний нэг хэсэг нь өнөөдөр энэ одоо сургуульдаар боллоо гэж би дотроо баяртай байна. Энэхүү уулзалтад нийслэлийн ерөнхий боловсролын Тэмүүжин урлагч сургуулийн 480 гаруй сурагчид, мөн нийслэлийн ерөнхий боловсролын 23 дугаар сургууль, Булган аймгийн улсын тэргүүний Хотог өндөр сумын ерөнхий боловсролын сургуулиудын сурагч солилцоо хөтөлбөрт хамрагдаж байгаа сурагчид оролцсон юм а. Уг арга хэмжээнд иргэн зэргийн харилцааг бэхжүүлэх, залуу хойч үе, эх орныхоо түүх, бахархалт үйл хэргийг танин мэдэх, шинжлэх ухаанч сэтгэлгээг хөгжүүлэх зэрэг чухал үр дүнтэй үйл явдал болсон юм а. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа оюутан цэрэг сургалт нь ихтэй сургуулийн оюутан залуусыг суралцах хугацаанд нь цэргийн мэргэжлийн бэлтгэл сургалтад хамруулан эх оронч, оюунлаг, боловсролтой өв тэгш монгол хүнийг төлөвшүүлэх зорилготой юм а. 2023 оны оюутан цэрэг сургалтын бүртгэлийг төрийн нэгдсэн захим үйлчилгээний цонх болох И-Монголиа захим системээр нээлттэй ээлтод шудраг бүртгэлд хийгдэж нийтдээ 51 ихтэй сургуулийн 2500 гаруй оюутан залуус бүртгүүлснээс Улаанбаатар хотоос 1150, орон нутгийн ихтэй сургууль коллежийн 350 оюутан бүртгүүлэн шалгуур үзүүлэлтийг хангаж ерөнхий бэлтгэл шатны хичээлд 1500 оюутан хамрагдаж байна. За оюутан цэргийн сургалт бол одоо 2010 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлага гарч оюутнуудыг сурч байгаа хугацаанд нь сургалтанд садаа болохгүйгээр оюутан цэргийн алуу хаалга гэсэн юм шийдвэр гарсан. Тэрний дагуу одоо нийтдээ бол одоо 8 дахь удаагийн оюутан цэргийн сургалтыг зохион байгуулж байна. Энэ хугацаанд бол 6500-аад оюутан бол оюутан цэргийн алуу хааж Монгол Улсын цэргийн алууны тухай хуулийн 7-гийн 7 заасны дагуу цэргийн алуу хаасан тооцоод 1-р зэргийн бэлтгэл үүрэгтнээр бүртгэгдээд ингээд явж байна. Цэргийн алба бол Монгол Улсын үндсэн хууль заасан нэг иргэний үүрэг байгаа. За тэгээд 18 нас хүрээд бидхүү ингээд цэргийн зарлан дуудах ирээд тэгээд үүнийгээ сурахыг хажуугаар ингээд цаг хугацаа хэмнээд оюутан цэргийн албыг хааж байгаа үнэхээр баяртай. За тэгээд Монгол Улсын ерөнхий сайдын мөрийн хөтөлбөрт орсон оюутан цэрэг хөтөлбөр. За тэгээд 200-аас 1500 болж тоо өссөн байдал. За энэ Монголиа систем буюу одоо захин Монгол үндэстэн гэдэг тэр хөтөлбөрийн дагуу ингэж цаг хугацаа хэмнэсэн энэ үйлдэлүүд үнэхээр их талархуйчтай байгаа. За тэгээд хөдөө орон нутгийн оюутнуудыг бас хамруулж байгаа нь хүртээмжтэй байдлыг ер нь бас хангаж өгч байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд 2014 оноос хойш 6000 гаруй оюутныг яат ингээд бэлтгээд ингэж бэлтгэснээр тэр цэргийн албаагч нар бие элдрийн хувьд сэтгэл зүйн хувьд одоо бас төлөвшөж ёс суртахууны хувьд бол бас их өндөр одоо боловсралтай болоод зүгээр оюутан цэргийн одоо цэргийн иргэн мэргэжил сураа зогсохгүй энэ сурсан зүйл маань цаашд үргэлжлүүлэн 2 3 4-р курстэй сурцахад
илүү одоо суур болж өгч байдаг. Цаашид өөрийнхөө хүссэн мэргэжлээ суралцах тэг хүсэл зоригийг бадрааж өгдөг. Тэр зориг тэмүүллийг нь өшөө илүү тодорхой болгож өгдөгөөр бас илүү ачаал хөдөлтэй байна. Ерөнхий бэлтгэл шатны сургалт 6 дугаар сарын 4-ний өдөр хүртэл 2 сарын хугацаанд Бямб Ням гаригуудад 9 цагаас 14 цагийн хооронд хичээллэж, ерөнхий бэлтгэл шатны сургалтын хөтөлбөрийг бүрэн хангасан оюутнууд 6 дугаар сарын 5-ны өдрөөс эхлэн 2 сарын хугацаанд мэргэжлийн бэлтгэл шатны сургалтад хамрагдах юм а. Бүгд найрамдах хүмүүсүүдээ улсад нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах анмис ажиллагаанд Монгол Улсын зэвсэгт хүчнээс 850 хүний бүрэлдэхүүнтэй мот буудлын батальон үүрэг гүйцэтгэж байгаа. Тус ажиллагааны газар орнд өнөөдрийн байдлаар хүнсний хомсдол үүсэж, энгийн ард иргэдийн амьдрал, ядуурал, өлсөглөнд нэрвэгдэн гэмт хэргийн гаралт нэмэгцээр байна. Тийм учраас нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах анмис ажиллагааны зүүн секторын нутаг дэвсгэрт дэлхийн хүнсний хөтөлбөрөөс хүмүүнлэгийн ажиллагааг хэрэгжүүлж байна. Монгол Улсын цэргийн багаас зүүн секторын бүсэд бор суурьнд үүрэг гүйцэтгэж байгаа мот буудлын ротын бие бүрэлдэхүүн дэлхийн хүнсний хөтөлбөрийн цувааг хамгаалах үүргийг гүйцэтгэж байна. Тухайлбал энэ сарын 1-ээс 6-ны өдрүүдэд дэлхийн хүнсний хөтөлбөрийн хангалтын цувааны 3 дугаар цувраа болох 132 нэгж техник, ачааны автомашин, бор, UA, бор суурингийн чиглэл, аслагдсан суурин тосгодод хүмүүнлэгийн тусламжийг амжилттай үзүүлж, буцах замд хүмүүнлэгийн цуваа руу орон нутгийн 20 гаруй зэвсгэлсэн этгээдүүд дээрэмдэх ажиллагаа явуулахыг завдан чиглэсэн буудлагыг хийсний улмаас ачааны автомашин дээр дайгдаж явсан энгийн 3 иргэн шархтжээ. Дээрх ажиллагааг Монгол Улсын зэвсэгт хүчний мот буудлын ротын хамгаалтын бүрэлдэхүүн даруй очиж хамгаалтыг зохион байгуулсны үр дүнд халдлагыг таслан зогсоож шархтсан иргэдэд эмнэлгийн яаралтай тусламжийг үзүүлж амь насыг нь аварлаа. Дэлхийн улс орнуудын зэвсэгт хүчин бүхэн өөр өөрийн гэсэн онцлог цэргийн сургалт бэлтгэлтэй байдаг. Туулгын студийн уран бүтээлчид энэ удаад Америкийн нэгдсэн улсын цэргийн тусгай хүчний рейнжерийн сургуулийг төгссөн дэлхийд данстай Монгол рейнжерүүдийг онцолж байна. 1992 оны үндсэн хуульд заасны дагуу мэргэжлийн чиг хандлагатай цомхон чадварлаг зэвсэгт хүчин байгуулах зорилттой 2000 онд биелэлээ олсон юм. Тэрхүү шинжилэлт өөрчлөлтийн цаг үед зэвсэгт түвшний гадаад харилцаа хамтын ажиллагаа улам өргөжин хүрээгээ тэлж энэ хүрээнд Ахмад Ган Зориг, Хошууч Төвшинбаяр, Ахмад Ган Сэлэмнаар Америкийн нэгдсэн улсын рейнжерийн сургуульд анхлан суралцаж рейнжер хэмээх шилмэлт цэргүүдийн игнэнд орсон түүхтэй. Өнөөдөр тэд Монгол Улсын зэвсэгт түвшний удирдлагын түвшинд өндөр хариуцлагатай албыг нэр төртөө хашиж байна. Тэр цагаас хойш 10 гаруй жилийн дараа Монгол Улсын зэвсэгт түвшний залуу үеийн төлөөлөл болох Ахмад Жавхлан төгс, сургач ахлагч Мөнгөн Шагаа, ахлагч Эрдэнэ Даваанаар рейнжер хэмээх эрхэм алдрын эзэд болсон юм а. Наг сурч ахлагч Мөнгөн Шагаа гэдэг Монгол Улсын зэвсэгт хүчний 4-р рейнжерийн анхны ахлагч рейнжер байна. Ахмад Жавхлан төгс Монгол Улсын зэвсэгт хүчний 5-дахь рейнжер. Намайг ахлагч Эрдэнэ Дав гэдэг Монгол Улсын зэвсэгт хүчний 6-дахь рейнжер. За би ахлагчийн сургуулийг 2009-оос 2010 онд төгссөн. 2009-оос 2010 онд Батлан сургуулийн ахлагчийн сургуулийг буудагч мэргэжлээр төгсөж исэн. 2010-аас 14 онд Батлан хамгаалах сургуулийн ерөнхий цэргийн командын офицер мэргэжлэр төгссөн. 2021 оны 7 дугаар сард рейнжер сургуулийг амжилттай төгсөж байсан. 2021 онд рейнжерийн сургуулийн 8-21-р ангийг төгсөж рейнжер болсон. За Америкийн нэгдсэн улсын армийн рейнжерийн сургуулийн 0822 дугаар ангийг төгсөж рейнжер болсон.
За Ranger гэдэг нэр томьёом нь ерөнхийдөө Америкийн нэгдсэн улсын зэвсэг түвшний түүхэнд 1700-аад оны ихээр анх үзэгдэж эхэлсэн. За энэ маань ямар төрлийн цэргүүд байсан бэ гэхээр маш хөнгөн олон төрлийн байлдааны үүргийг дайсны ард талд маш богино хугацаанд гүйцэтгэх чадвартай ийм цэргүүд байсан. За улмаар Америкийн нэгдсэн улсын одоо оролцож байсан бүх дайн тулаануудад энэ Ranger гэдэг цэргүүд маань тэргүү үгнээнд нь явж нэлээдгүй олон гавьяануудыг байгуулж ирсэн байгаа. За 90 жил сурвал нь 3 үе шаттайгаар явагддаг. 3 өөр газар оронд энэ тухайн цэргийг ямар ч байгалийн нөхцөлд одоо байлдах ур чадварыг заадаг гэх юм уу. Одоо эхний үе шат нь ой модтой ерөнхийдөө ингээд тэгш газар байдаг. За хоёр дахь үе шат бол за уулын газар оронд, уулархаг газар оронд, за ууланд за салаагаар хөдөлгөөн үлдэх, за салааны тактикийн үйл ажиллагаануудыг гүйцэтгэдэг. Дараагийн бааз маань буюу та 6 дугаар батальонд сургагтаар хөдөлгөөн үлдэнэ. За энэ маань өөр Карибын тэнгисийн хойд ирэг дээр Мексикийн буланд Флорида мужийн одоо далайн ирэг дээр байдаг. Намгийн үе гэж бид нар нэрлэдэг. Англиар бол swamp phase гэж ярьдаг. За энэ хүү үе шатанд байна болохоор ер нь бол тал газар. Гэхдээ маш намгархаг, устай. Ер нь тэнд бол хуурай хувцснаа байснаа бол ер нь бол санахгүй байна. Тэгэд байнгын нойтон байдаг. Намагт хөдөлгөөн үлдэнэ. Байлдааны ажиллагааг намгийг ашиглаж дайсны ард талд гарч отолт дайралт болон бүх төрлийн байлдааны ажиллагааг зохион байгуулдаг ба. Ер нь ингээд Ranger-ийн сургууль маань 3 үе шатыг туулаад аваа гарахад нэг 2 сар орчим буюу нэг 62 хоног үргэлжилдэг. Тэгээд ер нь модонд, ууланд, усанд ингэж 3 өөр газар хичээл орсноороо тухайн цэргийн албаагч нь энэ 3 одоо онцлогтой газар оронд байлдах ур чадвар, мэдлэгийг дадлага буюу онлоор эзэмшнэ гэсэн үг юм л да. За сургуульд одоо Ranger сургуульд хамрагдахын тулд бол хүн хамгийн түрүүнд бие балдар. За тэгээ дээрэс нь одоо Америкийн нэгдсэн улсад ашиглагдж байгаа тэр цэргийн тактикийг сайн судалсан байх ёстой. За тэр жижиг үлгийн тактикийн ажиллагааг судалсны үндсэн дээр бол тэнд хийж байгаа бүх сургалт маань яг тэн дээр үндэслэж явагддаг байгаа. Бенингийн эхний үе буюу уулын тэр ой модны хэсэг дээр яаж одоо газар зургийг ашиглаж одоо унших уу, яаж land navigation-ээр явах уу, яаж компас ашиглах уу, яг ой модонд энэ маань маш хүндрэлтэй. Тэгээд энэ бүгдийг одоо тэнд сурдаг. Тэгэхээр зэрэг хүн хязгаарч төөрөхгүй очихсан газар очдог, урчдаг ерөн суулгадаг. Тэгээд уулын үе шатыг бол би хувьдаа төсвөр хатуужил суулгадаг гэж боддог. Яа тэгвэл тэнд маш өндөр уулууд байдаг. Чинээ өндөр гэлтгүү тэгээд даваал тэгээд ажиллагаагаа хийгээл явдаг. Ерөөсөө уул тойрно гэсэн юм байхгүй. Өндрийн айцыг чинь шалгах уулын үе дээр болон эхний Darby-ийн үе шат дээр, нэгдүгээр үе шатн дээр. За энэ маань гэх юм бол өндөр дээгүүр таныг шон дээгүүр алхуулна. Тэр шон маань бол нэлээд гуйвдаг. Тэр бол таны өндрийн айцыг шалгаж байгаа. За уулын үе шатн дээр ч гэсэн таныг өндөр уул руу авируулна. Таны айцыг шалгана. Мөн таныг өндөр одоо шонгоос зүгдүүлж байгаа ус руу өсрүүлнэ гэх мэтчлэн өндрийн айцыг бол маш олон төрлөөр шалгадаг. За мөн намгийн үед маань одоо шүхэрчин цэргийн албаагч маань ер нь бүх шүхрээр бууж дайсны ард талд гарч ажиллагаа гүйцэтгэн гэх мэтчлэн бүх төрлийн ажиллагаа гүйцэтгэдэг байна. Хоёрдугаар шатны сургалтаас за 3 дугаар шатны сургалтанд амжихын оронд бол одоо бид нэр бол одоо онгоцоор явж одоо шүхрийн буулт хийсэн байгаа. Өмнө нь одоо Америкийн нэгдсэн улс шүхэр цаантын сургууль суралцсан байсан учраас 3 дугаар шатны сургалт руугаа нэвтрэн оролтыг хийхдээ бол одоо шүхрээр буусан байгаа миний бие. Эхний 7 хоног нь яг одоо Ranger-уудын маань бие балдрын хүч төсвөр хатуужлыг шалгасан нэг 7 хоног байдаг. Энэ 7 хоногт маань маш олон төрлийн биеийн хүчний болон одоо өндөр уул усны гэх мэтчлэн шалгалтууд авагдаад ер нь Ranger-ийн сургууль маань 50-аас илүү хувийн одоо
бүрэлдэхүүн маань тэнд ингээд хасагддаг байгаа. Тухайн шалгалт нь бол маш хүнд. Одоо 150% баг тухайн шалгалтын дээр ундаг. Үлдсэн цаашаа ингээд улирч яваад 30% төгсдөг ер нь тийм л статистик судалгаа байдаг. Таны хэн байх чинь ямар зан ааштай, ямар хүн бэ, юу хүсдэг, яадаг гэдэг чинь танд ямар ч байдлын явахгүй. Танд очино бүх цолыг чинь аваа хаяна, хүсийг чинь хусна. Харахад та бүгд л адилхан хүн. Тэнд цолны ялгаа, насны ялгаа 30 гарцсан хүмүүсээс ахгуулаад 18 9-тэй байлдагчаас ахгуулаад ахмад хушуучаас ахгуулаад байлдагч хүртэл тэнд бол бүгд одоо рейнжер бади буюу анд нөхдүүд. Анх очиод бол ерөөсөө яг хин ямар цолтой мэддэхгүй ингээ байж хатал тэгэл бүгд цолгүй ингээ өсөө усаад яг л нэг төвшнгөөс эхэлж яхад бол их сонирхол татчихсан. Тэгээд яг л адилхан одоо цаанаал нэг тийм за би монгол хүн одоо энэ хэдийсээ юугаараа дутах уу? Одоо адилхан гар хөлтөө юугаараа дутах уу? Хийн гэл тэгэл явж исэн. Эндээс анх явж хахад бол усны шалгалт тэр усны тест одоо энэ төрөөр бол тухайн ямар ч ойлголт байгаагүй. Одоо яг очиод усны шалгалтыг ийм төрлөөр авд юм байна энэ тэрийг одоо шууд харц тулгараад одоо хийж исэн. За рейнжерийн сургуулийн хувьд бол одоо нойр хоолгүй гэдгээр хүмүүс их мэддэг баг. Ер нь бол шөнийн хоногийн бол одоо 2-оос 3 цаг зарим тохиолдолд нойргүй ч хоногт үе бий. Мөн дээрэс нь бол өдрийн 1 буюу эсвэл 2 хоолтой байдаг бас үед байгаа. За уулын үе шатаж жишээ нь бид нар зарим тохиолдолд бол цэргийн галтайганд бол хоол идэх боломж олддог. Энэ бол маш богино хугацаатай. Бид нар хоолоо аваад хавцаа таалгаар гарах хооронд ер нь явж явах явцдаа л идэж ер нь дуусгадаг. Ер нь бол рейнжер сургуулийн үед бол хоолыг бол тэгж амталж олж ажиллаж идээд бол үе ховор ер нь хоолыг бол шууд л залгидаг байгаа. Рейнжерийн сургууль маань ер нь бол хоол хүнс идэж уух зүйлс дээр маш ер нь хатуу ханддаг. За рейнжерийн сургуульд явж байгаа сэргийн албаагч маань ямар ч хүнсний нэмэлт бүтээгдэхүүн, витамин ч гэдэг юм өөр ямар ч төрлийн юм нэмэлтээр хэрэглэх хориотой байдаг. Хэрвээ та тэгж байгаа баригдах юм бол шууд өчиггүй сургуулаас хасагдаад бүр ямар ч хамрагдах боломжгүйгээр өгдөг. Ганц боломжтой юм бол таныг унтуулахгүй байх богч ажиллахыг зөвшөөрдөг. Таныг тодорхой стандартын шаардлага хангасан бүх аран зандаа авч яваад одоо унтахгүй тулд богч ажиллаад явахыг зөвшөөрдөг. Тэгээд ер нь бол рейнжерийн сургуульд амьдралынхаа бараг бүх бохийг тэнд барагж ажиллаж дуусгасан. Одоо ер нь богч ажиллахаа болсон. Хоол ундгүй, нойргүй, ядарсан хүнд ачаандаа дарагдсан, шүнжэнгөө алхацсан, шүнжэнгөө ажиллагаа гүйцэтгэсэн амраагүй энэ бүрэлдэхүүнийг удирдан манлайлаад тавигдсан үүргийг амжилттай гүйцэтгэнэ гэдэг маань бол маш их зүйлийг хүнээс шаарддаг. Бүхий л юмаа дайчилж иж ялангуяа та хоёр дахь хилээрээ тэр бүхнийг зохион байгуулна. Гадны хүн, гадны оюутан гэж харж байгаа. Тэгэхэд та урд нь гараад тэр хүмүүсийг удирдан зохион байгуулад тэр үүргийг амжилттай зохион байгуулна гэдэг маань амжилттай биелүүлнэ гэдэг маань ер нь их хүнд даваануудын нэг байсан. Ер нь тухайн сургуулийн яг хамгийн гол шалгалт нь ер нь бол тэр одоо ядарчихсан, өөсчихсэн тэр одоо 40 хэдэн хүн биш тэр хүмүүсийг удирдаад байлдааны ажиллагааны одоо яг отолтыг энэ газар энэ цагт энэ минутанд явуулна гэдэг бол ингээл яг хамгийн том ингээд даалгавар буюу сорилт нь аахгүй юу. Тухайн хүмүүс чинь хэдий хийх хүсэлтэй байсан ч гэсэн ядарчихсан, зарим нь өөсчихсэн, характер нь өөр болон зарим нь унтаад явахгүй ингээд за яваараа ингээд мөлхөө туршуулыг явж хахад за аль эндээс нь харъя гэж явж хахад ерөөсөө 2 секунд хараал ингээд унтдаг ч юм ингээд тийм яг хүнд хэцүү үед бол бас байсан. Нойл 822 гэдэг анги бол ерөнхийдөө за 300 гаруй хүнтэй эхэлж исэн. Үүнээс одоо 118 хүн төгсөж байлаа. За яг 118 дахь нь ганцхан гадаадын оюутан одоо миний бие төгсөж байлаа. Tell them what the Rangers do. Yeah, Rangers lead the way, right? That's it. Yeah. All right, man. Thanks, man. Cool. And yeah, I'd like to take a picture with you and Yeah, I'll get a picture with you. Real quick. Okay. Сургалтын явц маань бол цаг уурын ямар ч нөхцөлд бол тасралтгүйгээр явагддаг байгаа. Биднийг одоо ингээ намгийн үе шаттай байх үед
2 одоо 90 жил суралцажсэн суралцагч маань бол нас орсон үйл явдал болсон. За тухайн сурагч маань бол одоо яг надтай уулын үе шатан дээр бол цуг нэг салаанд байсан нөхөр маань байсан. Ингээд намгийн үед явж байхад нөхөр уулын үе шатандаа улирч үлдээд дахин сургалтанд хамрагдж байгаад ингээд нас орсон тохиолдол гарсан юм аа. Одоо манайхаар бол Баатрийн зураг гэх юм уу Hero Picture гэдэг авдаг. Энэ маань Америкийн нэгдсэн улсын эсвэл аль нэг тугны чинь та гадаадын улсын цэргийн албаагч бол тугны өмнө зургийг чи аваад тэгээ бид нар их баярлаад ингээд ахуулж исэн. Тэгээд яагаад ингэж чаа гэсэн чинь баярлаад их юм байхгүй. Та нарыг нас орох юм бол эн чинь сонин дээр гарах зураг гэд тэгж хэлжлээс л та. Рейнжер нь бүх талаараа шилдэг байх ёстой. Учир нь тэд 60 гаруй хоногийн хугацаанд цаг агаарын ямар ч нөхцөлд бие, оюун санааны хүнд сорилтыг даван туулж, удирдах чадвар болон тусгай чадваруудыг эзэмшиж, шилдэг цэргүүдийн игнэнд зүй ёсоор багтдаг юм. Энгийн хүн бол өдөрт нэг 7-8 цаг унтдаг тийм үү. Тэгэхэд рейнжерийн сургууль та ер нь өдөрт унжаар 1-2 цаг унтна. Тэгэхээр таны сэрүүн байх хугацаа маань өдөрт үндсэндээ 22 цаг, 23 цаг, заримдаа бүр 24 цаг унтахгүйгээр явал. Тэгэхээр нөгөө 2 сар гэдэг маань энгийн хүмүүсийн одоо яг өдөртмийн амьдралаа өнгөрүүлж байгаа хүмүүстэй харьцуулахад 6 сар, 8 сартаа яг сунгагдаж яг сунгагдаж санагдсан байлаа гэдгийг яг тухайн үед би бодж лээсэн. Хил их өндөрлөл бэрхшээлтэй байсан. Америкийн айрамч өөр их хөгжилтэй бас хүчрэг зэвсэгтчин одоо дотроо ингээд янз бүрийн ингээд сургалт амжаа ингээд систем минитер юм шилжчихсэн байдаг болохоос тэр юм уу юмыг их ингээд товчлбор үгээр их нэрлэн одоо шууд ингээд бүтэн ийм 2-3 нэртэй нэг зүйлийг ингээд эхний хэсгийг үсгүй одоо аваад нэрлэх юм уу те бид нар хэдий хэлийг ойлгож байгаа ч яг тэр товчлалыг бас суралцах шаардлага гарсан. Анхны одоо ажиллагаан дээр бол бүлгийн ахлцаар томилогдсон ажиллаад за бүлгийн бие бүрэлдэхүүний 10 зам дах жагсаалтын зүйлсийг бол одоо бид нар нэгэнгүү жагсааж одоо бүртгэж шалгуулдаг байгаа. Тэрэн дээр бол миний хийсэн заавраар ерөнхийдөө бүх бүрэлдэхүүний 10 зам дах жагсаалтын жагсаан одоо шалгуулж явснаас хойш одоо маа тасаг бол яг л тэр журмаар одоо шалгуулж яваад амжилттай одоо шалгуулж амжилттай явсан байгаа. Яг ерөөсөө нэг ганц л бодол байсан. Анхны ахлагч рейнжер болон ахлагч нарт энэ сургуулийн үе таалгыг нээж өгнө гэсэн ер нь нэг л том ер нь зорилго тий нэг л том хүч оруулах зүйлтэй байсан. Миний зорилго бол ер нь хизээч ер нь зогсохгүй, хизээч гарахгүй шүү, хизээч болиё гэж хэлэхгүй шүү л гэж л явдаг байсан. За Монгол хүн зэрэг юу хийж чаддгийг бэ гэдгийг л харуулахыг зорьсон да. Өөр мэдэрчсэн миний хамгийн одоо сэтгэлд ингээд үлдсэн гой зүйл гэх юм бол би одоо хоёулаа явсан Монголоос тэгээ Ахмад Жавхан төгстойгоо хамт явсан бид хоёр нэг салаа байсан хэдий ингээд нэг тасаг байгаагүй ч гэсэн нэг хоноод 2 хоноод уулздаг тийм ингээд сайхан бас ингээд сургуульд нэг Монголтой явах надад бас их сайхан байсан. За рейнжер гэдэг маань ер нь тавигдсан үүргийг ямар ч газар орон дээр ямар ч цагийн байдалд амжилттай гүйцэтгэдэг элит бэлтгэгдсэн шилдэг цэрэг юм аа. За үүнийг төгсөж гарч байгаа рейнжерүүд бол одоо шалгарсан одоо шилдэг рейнжерүүд болж чаддгийм аа. Ямар ч нөхцөлд ер нь ашиглах боломжтой ямар ч нөхцөлд үүрэг даалгавар өгөхөд биелүүлэх чадамжтай цэрэг гэж л ер нь дүгнэгдэндээ. Тэсвэр сорьсон хатуу бүхнийг түүртэж ажиралгүй даван гарсан дэлхийд данстай Монгол рейнжерүүд та бүхний ажилд амжилт бүхний дээдийг хүсье өрөө. Их орны төлөө нэвтрүүлгийн энэ 7 хоногийн дугаартай хамтаасаа ирхэн танд баярлалаа. Эх 7 хоногт шинэ мэдээлэлтэй ирэх болзъя. Түр баяртай.